Сайн байцгаана уу? Подкастынхаа шинэхэн дугаарт тавтай морил. За өнөөдөр манай подкастын зочноор EDRF International олон улсын байгууллагын маань зөвлөх Алтан чимэг бидний дуудаж занснаар сүний эгч маань ирсэн. Урилга хүлээж авсан танд баярлалаа. Баярлалаа. Өрсөнд бас баярлалаа. За өнөөдрийн таныг урьсан шалтгаан бол та саяхан Африк улс руу тэр дундаа Либер улс руу явчаад ирсэн. Тэг юунд тул тэр улсыг зорьсон бэ? Ямар ажиллаар явсан бэ? Гэт яриагаа хэлье. Ерөнхийдөө бол одоо сүүлийн үед бол Африкт аялсан тэмдэглэл ч юм уу те хүмүүс бас ингээ багсаар SNS-ээр дамжуулаад харахад ихэнх хүмүүс бол аялал жуулчлал хөгжсөн ч юм уу те тэр газар очдог баха. Миний хувьд Либер бол угаасаа баруун Африк. Баруун Африкт бол ерөнхийдөө аялал жуулчлал хөгжөөгүй. Аялал жуулчлал бүх хэл хөгжих ёстой зүйл маань хөгжөөгүй тийм. Яг ингээ хөгжлийн буураа орон гэл ингээ ярихаар бид нар ч гэсэн тэрийг бол ойлгосон мэдсэн байх гэж боддог. Яг үнэндээ бол яг хөгжил буурай улс орнуудын бас нэг гэж хэлж болно. Хүн амынхан 85% нь одоогоор бас л амьдралын түвшнээс доогуур гэж үнэлэгдэж байна. Тэгээд 5.1 хэдэн сая хүн амтаа 5 сая гаруйхан хүн амтаа ирнэ. 85% нь бас ядуу буурай амьдарч байгаа гэж хэцүү үстэй. Яг очиод бас ингэ тог байхгүй, тог ингэ юугаар өгнө. Хязгаарлалтаа өгнө. Тэгэл хоолны газрууд ч гэсэн тэг хүссэн зүйл очиод идэх боломжтой хоолны газрууд ховор бич юм тий. Тэгж яг боломжтой аялаад очдог газрууд бол биш л те хүмүүс очиод яг Кенияд бид нар очсон шүү дээ аяллаар очдог шиг яг тийм газар биш байсан. Тэгэхээр 1822 онд тусгаар тогтнолоо олсон. Тэгж ингээд маш энгийнээр ярих юм бол Америкчууд өөрсдөө боолчилж байсан. Тухайн үед бол хамгийн даруухан дуулууртай нөгөө цагаан харьцны эсрэг босдоггүй боолчууд бол Либер хүмүүс байсан. Тэгээд тэднийг боолчилж агаад 1821 22 онуудад боолчууд эсрэг тэмцэл гарч эхлэхэд нь хамгийн эхлэж өгөн тусгаар тогтнолоо олсон. Тэгсэн хэрнээ маш их олон иргэний дайнууд болж хамгийн сүүлд 2005 онд гэхэд бас дотоод иргэний дайнтай байж байгаад одоо гэхэд очиход ч гэсэн яг тэр ингээд дайнгүй байхад би ингээд сайхан байна гэж байгаа хүмүүстэй ингээд уулзахаас өөр мэдрэмж. Тийм байна. Тийм байсан. Манай EDRF байгууллага 1994 онд хамгийн анхны салбараа тэр улсад нээсэн. Одоо ингээд 30 дахь жилдээ. Яг ингээ очиход болохоор EDRF-ийн одоо үүсгэн байгуулсан сургууль дээр бид нар одоо бидний хүлээж авсан. Тэгээ яг сургууль байгуулагдаад бол 28 жилийн ой болж гисэн. Яг байгууллага маань тэмцээ бид юугаар туслах вэ? Бид яг хүүхдийн боловсролын төлөө юу хийх вэ гэдэг судалгааг бол 94 оноос бол эхлүүлсэн. Тийм сонирхолтой. Тэгээ 30 жилийнхаа ажлыг бас нэг очиод дүгнэх харах тий бид ер нь манай байгууллагын суурийг очиж мэдэх бас тэр хүмүүст талархах бас тэр хүмүүсээс бидний өөр байгаа байдлаас харах бас өөр байсан л да. Одоо манай Монголд 12 жил 12 дахь жил рүү 13 дахь жил рүү үйлчлэгээ маань эхэлж байгаа шүү дээ. Тий. За тийм ингээд 30 жилийнхаа үйл ажиллагааг очиод хараад үзэхэд танд ямар мэдрэмжүүд, ямар бодлууд төрж байв да? Гэтэ би бол 30 жил одоо тусалж байгаагүй л дээ. Энэ одоо EDRF гэдэг байгууллагад ажиллаад миний хувьд бол 21 дахь жил шүү дээ. Тэгэхээр ямар тач бол хамгийн ихээр мэдсэн нь хүүхдүүд за сургуулийн төвд тэгээд ялангуяа манай хүүхдүүдтэйгээ уулзах бол яг альч газар очсон хүүхдүүд бол маш тийм дулаахан эерэг тэгээд бүр ингээд тэврээд авахаар бүр тэрч аваад ч тэрний ингээд хүсэл мөрөөдлийн төлөө би юу хийх ёстой вэ гэдэг тэр өөрийнхөө хариуцлагыг мэдрүүлэх тэрний гоё ариухан гэгээр дүр төрх. Тэр бол яг манай байгууллагын суур соёл болж ингээд хүүхдүүдийн өгч авсан. Тэрийг бол мэдэрсэн. Мэдээж тухайн улс бол одоо хөгжлийн буурай улс орн учраас амар хэцүү одоо хязгаарч харж байгаагүй дүр төрхүүдийг ч гэсэн харсан л да. Одоо яаж хаанаас нэглэж хэрэг яах вэ? Жишээл миний хувьд бол Либер улсынхаа одоо EDRF-ийн байгууллагын номын санг хэрхэн яаж сайжруулах вэ гэдэг өөрийг хариуцлага гэх юм уу? Тэр чиглэлийн судалгаа, тэр чиглэлд ингэж зориулсан одоо дата өгдлүүдийг мэдхийн тулд татсан.
Тэгэл тэндээс л эхэлж Тэр байв да. Сандал ширээнээс эхлүүлээ тий. За тэгээд бас чиг биднийг бол яг энэ 30 жилийн турш манай улс орнд тусанд тий зөвлөсөнд хуваалцанд баярлалаа гэдэг одоо яг Ливер улсын ерөнхийлөгч нь шинээр сонгогдоод засгийн газар солигдож байгаа. Тэгээ бас уг нь цаана бол албан ёсоор ерөнхийлөгч бол International EDRF-ийг одоо ялангуяа Солонгосын EDRF-ийг бол урьсан байсан л да зочдөг. Би бол зүгээр очихыг хүссэн учраас очсон. Одоо тэгэхэд очиход бол мэдээж тэнд байгаа нөхцөл байдал улсынхан нөхцөл байдал бол одоо хэцүү байгаа учраас миний хийж чадах зүйлээ үлээ гэдгээс эхлээл толгой өвдөх зүйл гарч ирчихсэн. Маш их зүйл мэдэрсэн. Тэгээ нөгөө талаас бол манай Монголд бол нэр үнэхээр юу ч хийхэд бэлэн боломж байгаа юм байна. Тэгээ бид нар бас зүүн өмнөд Азийн орнуудаар одоо таачсан зүйл байна шүү дээ. Тэгээд тэр улс орнуудад байгаа тохиолдож байгаа нөхцөл байдал бол юу ч биш байгааг харсан. Яг өндөө л тэр нэг халуун байх эсвэл идэх зүйл ховор байх гэдэг асуудал бол юу ч биш байсан л да. Миний хувьд бол тэр бол нэх ингээд хэцүү юм шиг санагдаагүй. Одоо air conditionгүй машинд явах ч юм уу тий. Эсвэл нэг хүссэн газар руу очиод аль ч орнд очсон ч бид нар ч одоо ингээд free аялал хийх айгуу дуртай шүү дээ. Тийм ч боломж болцоо бүрдэхгүй байгаа тийм газар одоо очих бол бас л тэнд нэрэ цагаагаар нь бол яг 5-аас 10 сард бол борооны улирал эхэлдэг. Одоо бол яг хуурай улирал, ерөөсөө хоёр л улиралтай. Тэгээ хуурай улирал гэдэг нь бол асар халуун байх хэвээр. Таныг очих үед. Тэгээ намайг очиход бол би анх очиод л онсын худал дээр буугаад харахад ерөөсөө 39 гэдгийг заажсэн байхгүй юу. Тэгээ гараал харсан чинь 44, 42. Тэгээ ерөнхийдөө нэг 56. Тийм халуун. Тэгээ хөлс ирээ ханаас гардгийг бас ингэ мэдэрсэн гэх юм уу. Жинхэнэ халуун юу байдгийг. Тэгээ дээрэс нь бидний байгаа газар чинь нэг тогн хязгаарлалтай өгдөг байсан учраас air conditioning байнга ажиллахгүй. Тэгээ тийм нөхцөл байдалд очсон. Мэдээж бид нар бол өөр илүү тухтай газар очих боломжтой байсан л та. Гэтэ яг тэрний одоо EDRF лабораторийн хүмүүсийн бэлдсэн зүйл дээр өөрсдөө очиод яг чихнээсээ мэдрэл гэсэн тийм зорилготой очсон хүн болгон бас зорилготой байсан. За одоо хоёлаа яг тэр цаг мөч рүү бас эргээд очие. За энд таны томилтын үеийн зургууд байна. Энэ хөөрхөн зураг. Манай хөөрхөн хүүхдүүд. Тэгээ хамгийн анх бол биднийг уулзаад би бол ерөөсөө 2 сайн дурын манайх ч боловсролын сайн дурын хөтөлбөр байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ 2 цагийг л хүүхдүүдтэй хамт хичээлээ хуваалцсан. Дандаа Монголынхаа тухай, яг Монголын цасны тухай. Тэгээ яг цасны тухай хүүхдүүдэд бага ангийн хүүхдүүдэд цасны тухай ярилцсан. Том ангийн хүүхдүүдэд нэ Dream Beyond Dream-тэй холбоотой. Гэтэл ерөнхийдөө дандаа монголоо ярьсан. Монголынхаа тухай. Тэгээ энэ хүүхдүүдэд нэ Монголын тухай засаа үзүүлээд тэгсний дараагаар хүүхдүүд маань хамт авахсан зураг байна. Сонирхолтойсэн бах та. Тэгээ хүүхдүүд 8-аар хөөрхөн зав ингээд тэрвэрэд авчин. Тэгээ би болохоор афр хүүхдийн ингээд хацарт нь хурцчих юмсан өсөнд нь ингээд хурцчих юмсан ингээд дураараа хурцчих юмсан гэж боддог гэсэн байхгүй юу. Тэгээд яг ингээд хүүхдүүд бол аймаар халуун дээрээс нэг ус айгаа ховор учраас байнга ингэж нэг угааж болохгүй шүү дээ. Тийм учраас ерөнхийдөө хүүхдүүд нь өсөн баг ингээд бүгдийг нь авчдаг. Тэгээ эмэгтэй хүүхдүүд нь өсний унгал юм. Тийм байна те энэ зурагнаас харахад ийм бүндүр. Одоо оюутан залуус ч бас ингээд гангарах туртай учраас тэр өснийхээ өнгөн дээрээсээ зүгээр ингээд урт хиймэл. Хиймэл ус тогтоогоод тогтооч тийм л. Тэгэхээр манай сурагчид бол ерөөсөө бараг өсөхгүй гэсэн. Тийм байна. Зурагнаас нэр яг харагдаж байна. Хүүхдүүд нь тийм биш. Ахлагийн ч бас одоо ингээд гоёж гоодох насан дээр учраас ингээд гой ядахчихсан өстой охтууд бас байгаа. Энэ зурган дээр бол та яг хичээл орж байна тийм. Ямар хөөрхөн хүүхдэд. Тэгэл нэг аль ч усны очиод нэг хүүхдийн ямар ч тийм нэг муу бодол, муухай сэтгэлгүй тэр ингээ шууд нүд буюу ингээ үдэл бүх юмнаас харагддаг юм байна лээ. Тэр нь бас айгаа гоё хайр хүрэн байсан. Энэ одоо сургуулийн хичээлийн дараа. Тэгээ тэдний аймаар нэг том өрөөтөө тэгээд бүх хүүхдүүд л цасыг үсгэх хүсэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд айгаа том ингээл юу байхгүй, дэлгэц байхгүй. Тэгэхээр бүгдэнд нь яаж үзүүлэх вэ гэдэг бол хэцүү байсан л да. Тэгээд компьютер дээрээс ингэж юу өгөөд гаргасан. Гэтэ яг миний хувьд бол жоохон харамсалтай л гоё энээс гоё үзүүлж болно доо гэж бодсон. Бага ангийн бүх хүүхдүүдийг цуглуулж байгаа харсан байхгүй юу.
Зөв зөв. Тэгээд тэрсний дараагаар зурнаас ч үзье гэдэг байгаа байхгүй. Утаснаас ч үзье. Тэгээд утас бас ихэнх хүүхдүүд бол байхгүй. Тэгэхээр утас барьж үзье гэсэн. Утаснаас зураг харахаас гадна тэр утсыг ингэж барьж үзэх сайн. Тэнд зураг авахуулахыг аягүй хүсчихсэн хүүхдүүд. Миний зургийг авсангүй гээл. Тэгээ хүүхдүүд нь англи хэлтэй. Бүгдээрээ англитэй юу. Англи хэлээр ярьдаг бах тий бүх хүмүүсээ. За энэ бол миний хувьд бол Атлантын далаа орно. Тэгэхээр магадгүй далаа орно гэхэр хүмүүс юу тэгвэл тест баяа амьдрах боломжтой гэж ихэнх хүмүүс бодох бах тий. Гэтэ за тэгээ далаа нуурыг ингэж ерөөс хөгжүүлэх чадаагүй юм шиг санагдсан. Далаан тээвэр энэ төр. Далаан тээвэрлэлт далааны одоо анаг нуурыг ингэж гаргаж чадаагүй. Яг хөө тэмцээ ингээ бүр 20 жил гарав тийм зүйлийг хийсэн солонгос хүнтэй бас уулзч үтсэн л дээ азуулж. Тэгээ ерөөсө тэр одоо таксаар дарамтлаад би баг энэ хийж чадхаа болсон гэж ярьж байгаа. Тэгэхээр бас яг улс орны хувьд би бол Атлантын далайг бол анх удаа утсан. Тэгээ амар гоё санагдсан л дээ. Амар өөр. Гэтэ та бүхэн анзаарах юм бол ингээ далайн иргэн амар хогтоогоц. Тийм байна. Тийм болохоор энэ болохоор ингээ хамгийн уйтгартай бөгөөд хамгийн уучин болгосон хэрнээ ингээ сэтгэлд нэг юм бүтээсэн зураг байсан. Хүүхдүүд ингээд шүлэг аяхгүй бичих дуртай юм шиг санагдсан. За. Найз гээл тэгэхээр бүгдээр би биччихлээ амар хурдан. Тэгээ яг ингээ бичиж байгаа хэлбэрээ авахаар ингээд дөрвөн мөртөө бичиж байгаа зүйлүүд их ажиглагдсан. За энэ манай ахлах ангийнхан. Тэгээ ахлах ангийнхан тэр тусмаа яг нэг манай байгууллагын хамгийн их ярьдаг Dream Beyond Dream гэдэг спич одоо амжилтанд оролцсон хүүхдүүд гээд тэгээ яг магадгүй тухайн бидний ингээд жоохон бэлдсэн бэлдсэн байхаа тэднийгээ танилцуулсныг юм ахлах ангид нэг маш багахан тийм байна. Бас нөгөө юу насны онцлогоос шалтгаалаад ялгаатай хөтөлбөрүүд хэрэгжүүлсний нэг нь ихтгэл танилцуулах байсан. Тэгээд тэрийн болохоор ахлах ангийн хүүхдүүдэд танилцуулж ирсэн. Тэгээд тэнд бол айгүй сайн жил болгоно тийм Dream Beyond Dream гэдэг спичийн уралдаан царлт юм шиг бичдэг. Тэр бас манайх бас хэрэгжүүлэх сонирхолтой юм шиг. Тэгээд тэрний энэ жилийнх нь амжилтанд оролцсон сурагчд. За ингээд эдгээрээс маш юм олон янзын бодол мэдрэмжүүд төрсэн байна шүү. Тэгээ үүнийг ингээд нэгтгээд хад бол замарс ингээд өөр ертөнцтэй өөр хүмүүс байгаа гэмээ. Өөр соёл, өөр одоо хөгжил маш олон зүйл нь ялгаатай. Гэхдээ энэ дэлхий дээр ялгаагүй зүйл өрсөөл хүмүүс бидний сэтгэл зүрх сэтгэл юм байна гэдгийг л олж харсан. Тэгэхээр бид нарын чи одоо хийх гэдэг зүйл чи ялгууртай байдлыг тэгш болгох гэж хичээгээд байдаг. Ер нь тэр зүйлийг мэдхийн тулд хүнийг л мэдрэх, хүнийг ойлгох нь тэл ямар ч маш их миний урд өмнө хараагүй үзээгүй мэдрээгүй ингээд ойлгоогүй юмнууд харагдаж байгаа ч гэсэн маш ингээд гүнзгий бодож чадах юм бол зөвхөн хүн гэдэг талаас нь харж чадах юм бол хайрлаж чадах юм бол хүлээн зөвшөөрч чадах юм бол ойлгохыг хичээхдээ маш ингээд адилхан байдлуудыг мэдэрсэн. Тэр бол миний ингээд одоо би гоё товч гоё ойлгомжтой ярьж чадахгүй л юм л да. Гэтэл энэ бол яг энэ зүйлийг мэдэрсэн мэдрэмжүүдтэй хүмүүс л энэ дэлхийн нийгмийг ингэж бодлогын боловсруулж өдр тасаа гэж хэлсэн. Ялангуяа тэнд очиход ч одоо ингээд баг эн чин Америкийн болчууд гэсэн үг үстэй тийм Америкийн болч таах хэрэгэл тэр улсыг ингээд байгуулсан. Тэгсэн мөртлөө тэнцээ хамгийн баян хороололт нь хин амьдарч юм хэрэг Америк хүмүүс. Тэр надад бол гоё харагдаагүй. Америкийн элчин сайд, Америкийн UN-ийн хаус тийм тэд нар ч ингээд хамгийн баян хамгийн гоё тухтай тийм тэгэд иргэдэн тийм амьдрал. Тэгээ энэ ингээд ялгууртай байдлыг хамгийн ихээр одоо тэгш болгоё гэж ярьдаг улс үндэстэн чинь хэн блэ гэдэг ч юм уу тийм ийм байдлуудыг ингээ харсан. Тэгээд надад ч гэсэн яг бүх юмыг тэгш болгоход юу байдгийг болдоо гэх ингээ батсан чи ерөөсөө л хүний сэтгэл байсан. Би ингээ одоо Африк охинтой хамт нэг өрөөнд ингээ амьдарч байгаа шүү дээ. Бүх зүйл нь ялгаатай. Тэгсэн хэднээ түүнийг ойлгоход бол миний сэтгэл байгаа. Тэр хүүхэд ч гэсэн намайг ойлгоход магадгүй ингээд зөрчилтэй ч юм уу өөр талыг харахгүй байх тэр зүйл бол хүний сэтгэл юм байна л гэдгийг илүү их ойлгосон. Тэгэхээр тэр сэтгэл зүг мэдрэмжийг нэгтгэхэд л илүү их чиглүүлсэн ажлуудыг бид нар хийх ёстой болов уу гэж бодсон. Маш гоё мэдрэмжүүдийг
хуваалцсан танд баярлалаа. Гэхдээ бидний ингээд ярилцах цаг маань энэ хүрээд дуусч байна. Танд маш их баярлалаа. Урьж өрөлсөнд баярлалаа. За ингээд бүгдээрээ дараагийн дугаараараа уулзцаая. Баяр таа.